Гөрөн дээд сургуйл үзүүлж байна. Уул уурхай цахим сургалт. Аж үйлдвэрийн гавьяа тажилтан геофизикийн хайвуулын инженер Самандын Санжидурж бэлтгэв. Уул уурхай бизнес цахим сургалтаар ашигт малтмалын олборлолт, түүнтэй холбоотой нарийн мэрэгжлийн ажиллагаанууд, тэр дундаа хайгуултай холбоотой мэдлэг мэдээллийг олгон салбарын бизнесийн талаарх цогц ойлголт өхийг зорилоо. Салбарын мэрэгжилтнүүд шилдэг бизнес эрхлэгчдийн туршлагад түшиглэн хамтран боловсруулсан энэхүү цахим сургалтын хөтөлбөрт хайгуулаас эхлээд төлөвлөлт, боловсруулалт болон уурхайн хаалт гэсэн дөрвөн сэдвийн хүрээнд уул уурхайн салбарын үйл ажиллагааны амьдралын мөчлөгийг тайлбарлах болно. Уг хөтөлбөрийг дүүргэснээр та шинэ орд илрүүлж ашиглалтанд оруулахад шаардлагатай эдийн засгийн хүчин зүйлсийг тодорхойлж сурна. Мөн уурхайн амьдралын мөчлөгийг бүхэлд нь төлөвлөж, боловсруулалт, уурхайг хаах ба нөхөн сэргээлтэд шаарддагдах дэд бүтцийн нэн тэргүүний шаардлагуудыг тооцоолоход суралцах юм. Уурхайн бодит төлөвлөлтийг харж хайгуул хийх, боловсруулах үйл явцыг хэрхэн зах зээлийн нөхцөл байдалд уялдуулан тохируулдаг арга замуудад суралцсан. Уурхайг хаах шийдвэрт зах зээлийн болон эдийн засгийн хүчин зүйлс хэрхэн нөлөөлдөг талаар судлах гэсэн хэд хэдэн чухал мэдлэг мэдээллийг олж авах юм. Удирдахал, уул уурхайн бизнес. Уул уурхайн орчин үеийн нийгмийн бараг бүх хэсэгт нөлөөлдөг салбар. Ургуулж чадахгүй бол олборлол. Хүн төрөлхтний бүхий л эргэншлиг уул уурхайн бүтээгдэхүүнээр тодорхойлогдсон байдаг. Чулуун зэвсгийн үе, төмөр зэвсгийн үе, хүрлийн эрин үе, цөмийн эрин үе гих мэтчлэн хүн төрөлхтний олборлож, боловсруулан ашигласан эрдэс баялагын бүтээлүүдээр ийхүү нэрлсэн байдаг шүү дээ. Ашигт малтмалыг боловсруулж мөнгө олох гэсэн оролдлого үргэлж амжилт олоод байдгүй. Яг л суглааны талбартай адил. Дундаж ашиг тиймд сайн биш. Гэвч хэрэм нэгэнт амжилт олсон бол ашиг нь үнэхээр томоор ярагддаг. Энэ хөтөлбөрийн туршид бид танд уул уурхайн бизнесийн амьдралын мөчлөгийг танилцуулах болно. Олборлолтоос эхлээд төлөвлөлт, ашиглалтанд оруулах гээд уурхайг хаах хүртэлх үйл явдал үүнд багтлаа.